Мөнгөн далс дурлан Монгол орны улаан номд орсон ховор амьтдыг бэлэг дурсгалын зориулттай хүрэл зотгорын аргаар урлан хэрэглэгчдэд танилцуулж байна. Борцгор хотон. Монгол орны хамгийн том биетэй шувуудын нэг. Биеийн урт нь 160-аас 170 см, жин нь 9-өөс 13 кг-д хүрдэг. Хүчирхэг урт үзүүр тийш нарийссан өргөн хошуутай. Хошуун дороо шар сарьсан ууттай. Нас бий гүйцсэн хотонгийн хошууны урт 37-оос 45 см-т хүрдэг байна. Эрэгчин эмэгчин ээлжлэн өндгөө 40 хоног дардаг Монгол оронд өндөглөн зусдаг нүүдлийн шувуудын нэг билээ. Хар тогруу. Дэлхийд 15 зүйлийн тогруу байдгаас манай оронд 6 зүйл нь бүртгэгдээд байна. Нэн ховор зүйл нь хар тогруу билээ. Монголчууд Япон, Маньчжур тогруу гэх зэргээр нэрлэж ирсэн уламжлалтай. Судалгаанаас үзэхэд Монгол зусдаг хар тогруу Японд өвөлждөг нь нэгэнт батлагдсан юм а. Зулай нь улаан, толгой хүзүү бие нь хар зүстэй. Амьтны төрлийн онцгой нэгэн үзэгсэнд шүү билээ. Амьтдаа танихгүй бол хайрлахгүй.